Сайн мэцхан нөхөр үзэгчдээ тодруулга ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн тодруулгаар хувийн ашиг сонирхол, за хөрөнгө орлогын мэдүүлгийн талаар та бүхэндээ тодруулан хүргэх болно. За аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн мэргэжилтэн их сайхантай ярилцж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Дархуул аймагт одоо хөрөнгө орлогын мэдүүлдэг нийтгчний албан тушаалтан байна вэ? За ер нь жил бүрийн оны эхэнд нэг сард энэ хөрөнгө орлогын мэдүүлэг гаргах албан тушаалтны нэрсийг гаргадаг байж байгаа. За одоогийн байдлаар бол нэрсийн жишээлтийг гаргацсан байж байна. Энд 179 албан тушаалтыг өөрөөр одоо аймгийн засаг даргын тамгын газраас ихтүүлээд дөрвөн сүмийн засаг даргын тамгын газар газрын харилцаа боловсрол тоолжин газар стандартлын хэлтс зэрэг ийм 12 байгууллагын албан тушаалтан. За дээр нь энэ төрийн үйлчлэлийн албаны удирдах байгууллага одоо сургууль цэцэрлэгийн удирдлага тийм ээ. Төрийн үйлчлэлийн албаны удирдах албан тушаалтан хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг. Тэгэхээр эдгээр байгууллагын албан тушаалтуудыг хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргах албан тушаалтуудын нэрсэлтийг гаргаад байгаа юм. 179 үнийн нэрсэлтүүд гарцсан байна. Хөрөнгө орлогын мэдүүлгийг 2 сарын 15-ны дотор мэдүүлдэг тийм хуулийн заалттай байгаа. Тэгэхээр 1 сарын 1-ээс эхлээд энэ одоо мэдүүлэх үйл ажиллагаа бол эхэлсэн байгаа. Өнөөдрийн байдлаар хэдэн хувьтай байна вэ? За одоогоор бол аймгийн засаг даргын тамгын газрын хувьд гэх юм бол одоо 3 албан агч хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргацсан. Тий. Тэгээд хөрөнгө орлогын мэдүүлгээ хянуулах шатанд явж байгаа. Тий. Өөрөөр хэлбэл хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргаад эрхлэх албан тушаалтантай мэдүүлдэг эрхлэх албан тушаалтан тэрийг нь хянаад за дээр нь эргэж тодруулах шаардлагатай, нэмүүлэх шаардлагатай, засварлах шаардлагатай зүйлүүд их юм бол эрхлэх албан тушаалтан эргээд засах дээр нь зөвлөгөө өгөөд ингээд буцаадаг. За одоогор бол хянуулах шатантай өөр албан агч явж байгаа. За ер нь түрүүлсэн тийм ээ аймгийн хэмжээнд одоо аймгийн засаг даргын Дархуул аймгийн засаг даргын тамгын газраар дамжуулаад одоо авилтаа тэмцэх газар хөрөнгө орлогын мэдүүлгийг мэдүүлэх зонд бол 79 албан агч байна гэж. Тэгэхээр эдгээр албан тушаалтнууд бол юуны өмнө одоо мэдээллийн бүрдүүлэлтийн хугацаанд хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргахад анхаарах хэрэгтэй байна. Түрүүн та хэлсэн тийм ээ авилгын хэсэг хууль сонирхлын шинж хууль зааснаар энэ ер нь төрийн чиглэлийг хэрэгжүүлж байгаа төрийн албан агчид бол энэ хуулиар олгосон энэ үүргийнхээ хүрээнд хөрөнгө орлогын мэдүүлгийг бол гаргах хэрэгтэй юм аа. Хуулийн хугацаанд гаргаж мэдүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл 2 сарын 15-ны дотор мэдүүлэх хэрэгтэй юм чи. За авилтаа тэмцэх газраас бол одоо энэ нөгөө нэрсийн жагсаалтын дагуу за дээр нь нөгөө авилтаа тэмцэх газрын мэдээллийн бүрдүүлэлтийн параметрээр энэ хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг албан тушаалтнуудад эрхийн нээгээд олгочихсон байж байгаа. Өөрөөр хэлбэл хин дуртай нь өөрийнхөө нууц үгээр ороод одоо хөрөнгө орлогын мэдүүлэг гаргахад бол бэлэн болцсон. Одоо албан агчид өөрсдөө нууц үгээ мэдчихэж байгаа бол тэргээрээ ороод мэдүүлэхийн хугацаа нь эхэлчихэж байгаа гэж. Хэрвээ нууц үгээ мартсан ч гэдэг юм уу тийм хөрөнгө орлогын мэдүүлгийг одоо програмд ширэхэд одоо ямар нэгэн асуудал тулгараад байгаа бол эндээс зөвлөгөө авч байгаа юу? Хэрвээ тийм тохиолдолд яах ёстой? За ер нь бол энэ байгууллага болгон дээр их албан тушаалтан. За мэдүүлэг гаргаж бүр дээр за тэр хүний хөрөнгө орлогын мэдүүлгийг харж хянж авдаг юм их албан тушаалтнууд байгаад байгаа юм гэж. За аймгийн засаг даргын тамгын газар дээр бол түрүү жишээ нь 91 нөгөө 174 түрүү жил хөрөнгө орлогын мэдүүлэг гаргасан дөрнөөс 91 хүн жишээ нь аймгийн засаг даргын тамгын газар дээр хөрөнгө орлогын мэдүүлэг гаргасан байх шээ. Тэгэхээр эдгээр албан тушаалтнууд бол хаана өгөх вэ гэдгийг бол мэдж байгаа. За нууц үг гэдэг нэг юм асуудал байдаг. Одоо хэрвээ та түрүү жил нөгөө мэдээлэл авилтаа газрын мэдүүлгийн бүрдүүлэлтийн програмыг мэдж байгаа. Мэдүүлэг цэг IIC цэг юм гэсэн байж байгаа. Тэгэхээр та түрүү жил өөрөөр хэл жилийн өмнө хөрөнгө орлогын мэдүүлэг гаргацсан. Тэрнээс хойш хөрөнгө орлогын мэдүүлэг гаргаагүй. Дээр нь учраас нөгөө нууц үгээ марцсан байх магадaltaй л та. Тэгэхээр авилтаа тэмцэх газрын нөгөө мэдээллийн бүрдүүлэлтийн мэдүүлэг цэг IIC цэг юм гэдэг юм дээр ороод түрүү жилийн нууц үгийг санахгүй бол тэр нэвтрэх нэр нууц үг гэдгийн доотлолт нууц үг сэргийг холбоос гэсэн гэдэг. Тэрэн дээр нөгөө нэвтрэх нэрийн өөрөөр хэл мал хаяга авилтаа тэмцэх газрын мэдүүлгийн бүрдүүлэлтийн програмд бүртгэлтэй мал хаяга хийж өгөөд илгээх гэж арахаар таны майлаг дээр захиална. Захиан дотор нууц үг нь байж байгаа. Тэр нь 24 цагийн хугацаатай ийм төр нууц үг ирдэг байж байгаа. Тэгэхээр бид тэр төр нууц үг заримдаа ирэхгүй байх гэдэг юм тохиолдол гардаг. За ялангуяа одоо энэ мэдүүлгийн бүрдүүлэлтийн хугацаанд өөрөөр хэлбэл энэ ер нь Монгол улсын төрийн албан агчийн тоо бүртгэлийн юугаар төрийн захиргааны нэг 16 мянган төрийн албан агч. Төрийн тусгай ихэдл баг 160-70 мянган албан агч тий тэр байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх төрийн албан агчид нэг зэрэг нэг дор одоо 1 сарын 1-ээс эхлээд 2 сарын 15-ны доор энэ нэг сар 15 хоногийн дотор бүгд нэг л параметр орж шивэлт хийдэг учраас энэ олон мянган нэг зэрэг альтайсны параметр орчдөг байхгүй. Тэгэхээр ачаал ихсдэг. Тэрнээс болоод нууц үг ирэхгүй байх удах юм тохиолдол гардаг.
Тэр удаа програм гацах тохиолдол бас гарна. Тийм учраас эртхэн бөглөн дээр нь өглөө эртэж болно. Ажлын цагаар биш, цайны цагаар байж болно. Эсвэл орой 5-аас хойш хийж болно тийм ээ, ажил дарснаас хойш ч юм уу. Эсвэл амралтын өдрүүдээр та програмд орох юм бол програм нь илүү их ажиллах боломжтой. Тэр хэмжээгээр таах нь нууц зүгээс хийгээд авах. Нөгөө нэг нууц зүгээс хийх холбоос дээр орлоо майл хаягаа бичлээ. Илгээх дарлаа таны майл хаяг дээр нууц зүг ирлээ. Тэр нууц зүгээрээ та ороод тэгээд л юм бөглөөд ирсэн гэсэн үг байхгүй. Ингээд болчих. Тэр жил болгон 2 сарын 15-наас өмнө хөрөнгө орлогын мэдүүлдэг албан тушаалтнуудаас гадна одоо шинээр томилогдож байгаа албан тушаалтнууд маань хөрөнгө орлогын мэдүүлгийг хэрхэн яаж өгдөг вэ? За ер нь бол шинээр ажил албан тушаалт томилж байгаа хүмүүс 30 хоногийн турш хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргах хэрэгтэй. Байнга одоо ингээд тасралтгүй ажиллаж байгаа албан агчтай бол жилд нэг удаа өөрөөр хэл 2 сарын 15-ны дотор хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргаж байгаа. За шинээр ажил албан тушаалт томилогдсон хүмүүсийн хувьд бол хөрөнгө орлогын мэдүүлгийг 30 хоногийн дотор гаргана. Тэр нэг 2 сарын 15 гэж хүмүүс андуурах тохиолдол байдаг. 45 хоног 30 хоног өөрөө гадаг шүү дээ. Өөрөөр хэл ялангуяа энэ он гараад ажил томилж байгаа хүмүүс нөгөө бүх албан агчид 2 сарын 15-ны дотор хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргаад байхад тэрнтэй адилхан гэж тооцоод гэж ойлгоод ингээд нөгөө 30 хоног дотор биш 2 сарын 15-ны дотор гээд 45 хоног гэж ойлгоод ингээд хугацаа оцох асуудал гардаг. Тэгэхээр ерөөсөө календарын бид нар 1 сар гэж ойлгоод байдаг. 1 сар чинь 30-31 янз соногтой тийм ээ. Тэгэхээр бид ерөөсөө календарын 30 хоног л гэж ойлгоод тэгээд дээр нэг ажил томилогдсон өдрөөс эхлээд өдрөө тоолох хэрэгтэй маа гэж. Өөрөөр хэл та шинэ одоо юу гэдэг 1 сарын 15-ны өдөр таныг ажил томилсон тушаал гарсан л бол нөгөө хүмүүс маань бас ингэж андуураад идэг. Би ажлаа юу гэдэг 1 сарын 18-нд төлөж авсан. 18-аас тоолсон гэж тийм ээ. Тэгтэл яг ингээд нөгөө ажил томилсон тушаал баримтыг нь үзээд өгөхөөр дотор нь юу гэдэг тушаал нь 18-нд гарсан ч гэсэн яг томилсон өдөр нь 15 байх юм бол 15-наас 1 гэдэг болоод эхлэх байхгүй юу? Өөрөөр хэл яг ингээд нэг өдөр нь та хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргасан тэр өдөр маань өнгөрлөв. Тэгэхээр энэ хугацаан дээр манайхан маш их анхаарах хэрэгтэй гэж. За шинээр хөрөнгө орлогын мэдүүлэг гаргаж байгаа хүмүүсийн хувьд гэх юм бол эрхлэх албан тушаалтантайгаа маш их ойр ажиллаад яг анхан шатны зөвлөгөө авах хэрэгтэй. Хөрөнгө орлогын мэдүүлэг яаж гаргадгийг, яаж шивдгийг, тийм ээ? Яаж ордгийг тэр юмнуудыг бүх залах. Дээр нь одоо ямар орлогууд, ямар хөнгүүдээ мэдүүлэх хэрэгтэй байдаг, ямарыг нурахгүй вэ гэдэг бас асуудал байна шүү дээ, тийм ээ. За энэ жилийн хувьд бол жишээ нь хөрөнгө орлогын мэдүүлэг 19 оны бид хөрөнгө орлогын мэдүүлэг гаргаж байгаа. 20 онд бид 19 онд гаргасан. Өөрөөр хэл бид нар 19 онд авсан цалингаа бүтэн жилийн мэдүүлэх шийдэ тийм ээ. Бүтэн жил 19 оны хөрөнгө орлогын мэдүүлэг учраас 19 оны 1 сарын 1-ээс 19 сарын 31-ний хооронд хугацааны хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргана. Дээр нь нийт гэр бүлийнхээ хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргаж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Гэр бүлийн гишүүдийн нөгөө байр савн, нөгөө цалин, нөгөө зээл нь тийм ээ. За тэгээд нөгөө авалгын нь орох хэрэгтэй. Одоо 2 сарын 15-наас одоо өнгөрөөд одоо хугацаа хоцроогоод мэдүүлэх юм бол ямар хариуцлага хүлээж байгаа вэ? За ер нь хугацаа хоцорсон тохиолдолд хүндэтгэн үзэх шалтгаантай байх юм бол за тэрийг нөгөө хүлээж аваад сануулгах арга хэмжээ аваад ингээд хөрөнгө орлогын мэдүүлгийг аваад явах жишээтэй. Хүндэтгэн үзэх шалтгаангүй гэх юм бол ажлаас сална гэсэн юм үнсэн. Юутай хариуцлагатай байж байгаа. Хөрөнгө орлогын мэдүүлгийг гаргаж өгөөгүй тооцоод ажлаас сална гэсэн юм хуулийн залттай. Бас иргэдийн хувьд хөрөнгө орлогын мэдүүлгийг одоо шууд цахим хуудаснаас үзэх боломжтой гэж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг яг яаж үзэх ёстой юм бэ? За иргэдийн хувьд хөрөнгө орлогын мэдүүлгийг цахимаар ол үзэх боломж бүрэн бүрдсэн. Хуулийн үндсэн нь юу гэхээр авилгын хэсэг хуулийн дээр энэ хуулийн дээр жил бүрийн эхний үйлдэлд багтаан авилтаа тэмцэх газраас энэ тухайн албан тушаалтнуудын хөрөнгө орлогын мэдүүлгийг нийтэд мэдээлнэ. Төрийн мэдээлэл эсвэл мэдээлнэ гэсэн ийм хуулийн залт байдаг. За авилтаа тэмцэх газраас энэ боломжийг нь олгоод төрийн мэдээлэл сэтгүүлд тухайн оны 1-р үйлдэлд хагас жил багтаагаад төрийн мэдээлэл сэтгүүлд гаргаж байгаа. Манай нөгөө хэл мэдээлэл их маш сайн мэддэг штеп. Телевизээр яриад эхэлдэг. Нөгөө Монгол Улсын ерөнхийлөгчийн хөрөнгө ихсчээ багасч гэдэг юм уу тийм ээ? Иймэрхүү байдлаар ярьж эхэлдэг. Тэгэхээр нөгөө телевизийн сэтгүүлийнхэн маань бас олж мэдээд яриад байна гэсэн үг тийм ээ. За иргэн бүр энэ мэдээллийг авах боломжтой. Хоёр боломж байна. Энэ төрийн мэдээлэл сэтгүүл дээрээс одоо юу гэдэг номын санд очиод гэдэг юм уу тийм ээ? Төрийн нэг байгууллагад очиод төрийн мэдээлэл сэтгүүлд хэлдэг бол тэрнээс 1% гэж жаад хагас ихний хагас жил багтаас гарсан дугаарыг үзэх юм бол тэн дээр Монгол Улсын ерөнхийлөгчөөс эхлүүлээд энэ улсын хурлын гишүүд гэдэг юм уу тийм. За дээр нь ерөнхий сайдч гэдэг юм уу. Тэрийн дархуулын бэлсэг дарагч гэдэг юм уу. Төрийн өндөр албан тушаалтуудын хөрөнгө орлогын мэдүүлэг төрийн мэдээлэл сэтгүүл дээр хоронгой байдлаар гарч байгаа. Тийм. Энэ дээр одоо жишээ нь үүнээс гадна сэтгүүлээс гадна захимаар бас байгаа. Тэгэхээр энэ боломжийг бол авилтаа тэмцэх газраас 4 жилээс бол олгоод эхэлсэн. Өөрөөр хэл авилтаа тэмцэх газрын хас хом
утсыг ISC-ийг юм өөрөөр гэдэг ийм сайд ажиллаад эхэлчихсэн байж байгаа. Тэрэн дээр бүх төрлийн албаа хаагчдын энэ төрийн өндөр албан тушаалтных хас гадна бүх төрлийн албаа хаагчдын өөрөөр одоо миний та бидний төрийн засгийн албаа хаагчдын төрийн үйлчлэгийн албаа хаагчдын өдөр талбай шалтгаан энэ хөрөнгө оруулалт мэдээлэл гаргаж байгаа бүх албан шалтгаантай хөрөнгө оруулалт мэдээллийг оруулаад эхэлчихсэн байгаа чинь. Тий. За баярлалаа. Эцэст нь одоо яг хөрөнгө оруулалтын мэдүүлэг гаргагчтай хандаж одоо юуг анхааруулах вэ? За ер нь хөрөнгө оруулалтын мэдүүлэг гаргагч нартай сануулгад энэ жилээс тийм ээ хөрөнгө оруулалтын доод хэмжээ нэмэгдсэн байж байгаа. Энэ хэмжээгээр нөгөө хэмжээний өөрчлөлт маань нэмэгдчихсэн. Өөрөөр хэлбэл 105 сая төгрөг хөрөнгө оруулалтын доод хэмжээг 250 дахин нэмэгдүүлснээр тэмцэх хэмжээний хөрөнгө оруулалт их хэмжээний өөрчлөлт орсон байх юм бол ийм хэмжээний өөрчлөлт орсон бол өөрөөр хэлбэл та 105 сая төгрөгийн эд хөрөнгийг олдож авдаг ч юм уу, бэлгэнд авдаг ч юм уу, эсвэл хонжоо сулаа аждаг ч юм уу тийм ээ. Ийм байдлаар орлогод өөрчлөлт орсон байх юм бол та мэдүүлэхэ болж байгаа. Өмнө бол хөлбөмбөгийн доод хэмжээ 320 байхад тийм ээ 80 сая байсан бол одоо 105 сая байх шээ. Ийм хөөдлөөр нэмэгдсэн гэдгийг хэлье. За ер нь бол бид нэр энэ авилгын хууль, сонирхлын шинжлэх хууль зааснаар жил бүрийн 2 дугаар сарын 15-ны дотор хөрөнгө оруулалтын мэдүүлгийг гаргах үүрэгтэй юм аа гэж тийм ээ. Үүрэгтэй юм. Тэгэхээр энэ үүргийг хэрэгжүүлээд хуулийн хугацаанд хэрэгжүүлээч. Нэгдүгээр. Хоёрдугаар ер нь бидний энэ хөрөнгө оруулалтын мэдүүлгийг гаргаж байгаа энд нөгөө төрд үнэмж шударгаар ажиллаж байгаа гэдгийг нотолж байгаа. Нотлохооны хэрэгсэл нөгөө талаар энэ хөрөнгө оруулалтын мэдүүлгийг гаргаж байгаа явдал нь бидийг өөрөө өөртөө хамгаалах хэрэгсэл. Өөрөөр хэлбэл бид нар тухайн эд хөрөнгийг шударгаар олж авсан гэдгийг нотлохоо болж байгаа гэдгийг анхаарч байгаа. Тэгээд ер нь хөрөнгө оруулалтын мэдүүлгээ тийм ээ бид нар гаргаж өгөхгүй байхаас гадна зарим хүмүүс ингэдэг л дээ. Бүтэн жилийн миний юм өөрчлөх бүтээгүүдээ гэдэг юм хэлдэг. Хөрөнгө оруулалтын мэдүүлэг гаргаад өгөхөөр минийх бараг өөрчлөлтүүдээ бараг тэр чигээр нотгож болно гэсэн ийм хандлагатай байдаг. Тэгэхээр яг үнэндээ бол та нухацлаа нэг өөр болгоныг хийгээд суух юм бол маш их хэмжээний юм байгаа. 24 гэлтгүүл бүгдийг бид нар мэдлэгсэж ер нь бол хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр бид нар үнэн зөв мэдээлсэн гэж гаргаж ирсэн зурдیں۔ Өөрөөр хэлбэл одоо та хөрөнгө оруулалтын мэдүүлгээ гаргаад ер нь яг бодиттой гарах ёстой дүнгээс 24-өөр дутсан л бол энэ нь үнэн зөв биш болно л гэсэн утгатай шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг 24 нь хамаалга та 1 сарын залингийн хэмжээтэй тэмцэх хэмжээний хэл хөрөнгө оруулалтыг дутуу мэдүүлсэн байх юм бол сануулах арга хэмжээ. Тэгээд л 3 сар байх юм бол яах нь вэ? Албан тушаал бууруулах гэдэг юм уу? Тийм ээ? 3 сар 30% гэдэг юм уу? За цаашлаад 1 жилийн хугацааны хөрөнгө оруулалтын мэдүүлгээ та яах нь орхигдуулсан байх юм бол тийм ээ? Ажлаас хаалгадах юм арга хэмжээнд авах нь гэдгийг л хаах бас мэдчих хэвээр байна гэж. За баярлалаа.